За, Happy 24 клубээс мэндчилж байна. Та бүгдэд ээлжит мэдээлэл хүргэе. Биднүүсийн энэ крипто валютын зах зээл дээр ажиллаж байгаа төслүүдийн нэг бол энэ Smart Trade Coin байгаа. Smart Trade Coin крипто бирж хооронд бол арбитраж арилжаа хийж ашигтай ажилладаг софт гаргасан. Одоо бол бот нь явж байгаа. Ингээд энэ шинэ мэдээлэл биднээс та нарт өгөх чинь биднүүсийн өгж байгаа линкээр та бүртгүүлээд, бүртгүүлснийхаа дараа өөрийнхөө реферал хийгээ бусдад өгөхөд бол үнэгүйгээр 100 trade токен авах боломжтой шүү. За, биднүүсийн өгсөн реферал иймэрхүү байдалтай харагдана. Та тэгээд дарангуут ингээд бүртгүүлээд ийшээ орох хэрэгтэй. За, иймэрхүү хэлбэртэй дүрс гарч ирнэ. За, энэ дээр юу харагдаж байна гэхээр бирж дээр гарах өдрүүдийг ингээд заасан байна. This is Mark. Mark likes to have fun and enjoy freedom. Багасгах. За, энэ Mark also likes to trade easily and quickly. Mark is using the Smart Trade Coin Go. It only takes one click to launch a bot that will guide Mark's investments. Bot analyzes all market data and makes multiple investments at the same time. Энийг л хадгалчих хэрэгтэй. Тэгээд go гэдгийг ингээд анзаараарай. Та яг энэ go гэдэг сайт дээр бүртгүүлсэн тохиолдолд бол 100 trade coin-ыг үнэгүй авах юм байгаа шүү. За, энэ sign up гэдэг мэдээж дарна. За, ингэж дараа та өөрийнхөө мэйлийг ийшээ орох паспортаа дараад яг энэ үйлдлүүдийг хийгээд явчихад бол та бүртгэгдчихнэ гэсэн үг. За, бүртгэсний дараа яаж реферал хийгээ бусдад өгөх юм биднээс одоо дараа нь ярья. За, манай Happy 24 клуб бол мэдээллийн сувгуудаар мэдээлэлээ цацдаг байгаа. За, энэ харагдаж байна пэйж хуудас. Манай пэйж хуудсан дээр гарч байгаа мэдээллүүдийг та нар шеэрлэх, бусдад түгээх үйлдэлийг хийж болно. YouTube дээр бол ингээд та subscribe хийгээд хонх дарах юм бол мэдээлэл түргэн шуурхай очих болно шүү. Тийм учраас та манай энэ мэдээллийн сувгуудыг бусдад сайн түгээж шеэрлээрэй. За, бүртгэл хийгдсэний дараа ямаршуу байдалтай байх вэ гэдэг талаар одоо ярья. За, нэгэнт би бүртгэгдсэн учраас Go Smart дээр өөрийнхөө хаягаар оръё. Өөрийнхөө хаягаар орчоод та бүгдэд тайлбарлая. За, ингээд та бүртгэгдээд тодорхой хэмжээгээр энэ бүртгэлээ хийсний дараа реферал хаягаа яаж авах вэ гэхээр танд нэг иймэрхүү зүйл гарч ирнэ. Зураг гарч ирнэ. Энэ дээр ингээд next гэдээ дарчих хэрэгтэй. Тэгмэгц ингээд энэ мэдээлэл гарч ирж байгаа. За, одоогоор бол trade token маань 0.89 центтэй тэнцүү байгаа. Ингээд та өөрийнхөө холбоотой social суваг болох Facebook, Twitter, Telegram-ын аль нэг рүү нь болно. Энэ мэдээллийг түгээхэд танд бол үнэгүй 100 trade coin очих юм байгаа шүү. За, миний хувьд бол энэ Facebook group-ийн мэдээлэлээ шеэрлэсэн байна. Twitter лүүгээ шеэрлэсэн байгаа. Өөртөө холбоотой Telegram руугаа шеэрлэсэн байгаа шүү. Ингэсэн тохиолдолд бол таны одоо үнэгүй олгогдох 100 trade coin таны энэ Smart Trade coin дансанд бол одоо ингээд ороод ирнэ гэсэн ийм мэдээлэл гарсан байгаа. За, энэ боломжийг та бүгд ашиглаарай. За, бид бол та бүгдэд бас энэ coin list-ийн талаар мэдээлэл түгээх үү яах уу гэдэг ингээд бас бодож байна. А Solana бол 10-нд бирж дээр гарсан энэ Solana-гийн талаар бас бага зэрэг дэлгэрэнгүй, арай дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх үү болох уу гэсэн ийм бодолтой байна. Та бүгд ямаршуу бодолтой байгаа комментээр бичээрэй, санал сэтгэгдлээ мэдээлээрэй бидэнд. За, ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.